Сайн байна уу? Өнөөдөр ротавирусын шалтгаан тосрохыг суулгалтын талаар ярилцахаар Монгол Улсын гавьяд эмч, интермед эмнэлгийн хүүхдийн зөвлөлөх эмч Гэрлэн Амжиг уриад байна. За, сайн байна уу эмч? Сайн байна уу? За, ер нь ротавирус гэж юу юм бэ? Суулгалт өвчин гэж ер нь яг юу юм бэ? Та тэр талаар яриад өгөөч. За, тэгэхээр хүүхдийн практикт бол одоо зөвлөлт тохиолдог хитэн эмгэхгүй байдаг. Энийн нэг нь бол суулгалт өвчин, тийм ээ. За, тэгэхээр суулгалт өвчин маань үүсгэж байгаа үүсгч нь янз бүрэлтэй. Нэг нь бол нянгийн гаралтай байна, вирусийн гаралтай байна, шимэгчүүдээс ингээд суулгалтууд үүсдэг. За, тэгэхээр вирусийн гаралтай суулгалт гэдэг маань маш олон байдаг л да. А-гийн том уу, одоо бас заримдаа суулгалт үүсгэдэг. Зөвхөн вирусийн суулгалтыг бол А, энтеровирус, норовирус, шокипатавирус, боковирус гэл маш олон вирусууд бас суулгалт өвчтөйг үүсгэдэг. Ротавирус нь өөрөө бас дотроо маш олон омгуудтай байдаг байхгүй юу? 7-8 омгуудтай. Энэ омгуудаас А хүрээний омг нь хүнд 90% нь суулгалт өвчнийг үүсгэж идэг. Үүсгэлтийг их байдаг. Гэтэ энэ омг нь дотроо GP гэсэн бас дид хэв шинжүүдтэй байдаг байхгүй юу? Энэ дид хэв шинжүүд нь 48-54 дэм хэв шинжүүдтэй байдаг. За, тэгэхээр энэ шинжүүдээс одоо үүсгэж байгаа вирусээр үүсгэж байгаа суулгалт маань ротавирусын суулгалт гэж бид нэрлэдэг байгаа тийм. Гэхдээ энийг бол өтхөнд нь эсвэл бөөлцөнд нь шинжилгээгээр баталж баталж одоо ротавирус байна гэж бид баталдаг. За, одоо ротавирус шалтгаантай суулгалт гэд заавал голчлон яриад байна. Энэ нь бол яг ингээд бүх одоо Монгол улсын хүрээнд суулгалтын хамгийн их дамгаалж одоо тохиолдог вирус нь ротавирус гэж ойлгож болох уу? Та бас ер нь бол 2008 оноос ахвуулаад өдөөгөртөл ротавирусын шалтгаантай суулгааг айгүй их хийж байгаа. Тэр талаараа та дэлгэрэнгүй яриад өгөөч. Би ганцаараа яг үлдээ. Би чи 2008 оноос Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн яам, Сүхбаатар дүүргийн хүүхдийн нэгдсэнлэг, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв одоо хамтраад нэг төсөл боловсруулаа. Зөвхөн Улаанбаатар хотод орчиж байгаа энэ суулгалтын дээр ротавирус нь ямар хэв шинжин илүү давмгаарж ин гэдгийг бид нэр судалсан. За, энийг бол маш их олон хүний хүч хөдөлмөрөөр босч энэ судалгааг хийгээд бид нэр хүүхдийн энэ суулгалт өвчнөд ротавирус бол зохино гэхийнх одоо бараг 44.1% нь ротавирусээр үүсгэж байна гэдгийг бид нар судалсан. А бусад вирусыг бол бид нар судлах боломж байгаагүй тий. Одоо тухайн үед одоо хүүхдийнхаа өтний шинжилгээг бас Солонгос улсын лабораториуд явуулж ямар хэв шинжинд амгаалалт байгаа юм бэ гэдгийг судлах гэж явуулдаг. Энийг бол эрүүл мэндийн яамнаас бүр ёс зүйн хороноос зөвшөөрөл авч ич хүний ямар нэгэн одоо үс шүлс өтгөн бүх шингэнүүдийг бол заавал зөвшөөрөлтэй гаргадаг учраас энийг тээвэрлэж байж бид нар ийм генотипнүүд нь илүү давмгайлсан байна гэдгийг нотлоод тэгээд тэрийгэ дэлхийн мэндийн байгууллагын зүүн өмнөд Азийн бүсийн одоо ийм хурал дээр бас бид нар илтгэл тавьж оруулж ирсэн. За, тэгэхэд бол голчлон бол ерөнхийдөө генотип нь бол G1 2 3 тэгээд 6 8 P4 5 8 гэдэг ингээд хэв шинжүүд бол манад яг цолонгийн 7 өнгө шиг маш олон хэв шинжээр одоо илэрдэг нь батлагдсан. Гэхдээ жилийн 4 үйлрэл дөрүүлэнд нь бол илэрч байгаа байхгүй. За, тэгэхээр ер нь бол ротавирусын суулгалтаар өвчин хүүхдүүдийн ихэнх нь бөөлждөг шинж тэмдгүүд давмгаалдаг. Дараад нь халуурах. Халуурах нь бол тийм амар өндөр биш. Хэмжээтэй халуурдаг. За, бөөлжилт нэг 24 цаг, нэг 24-өөс нэг 30 цагийн хооронд дөрүүлжсний дараа маш их суулгадаг. Одоо нөгөө хэлбэл шингэн ус ихтэй чиний одоо асуугаад байгаа усрахаг онцгой өрмөц үнэртэй, эсвэл үнэртэй шингэн цайвар дуу өнгөөр одоо баадаг байхгүй. Тэгэхээр энэ зарим хүүхдөд бол ерөөсөө 24 цагта маш их одоо суулгадаг те суулгаал ерөөсөө хошног нь улаагаал ингээл уухта дургу болоод маш их хортлогод өгдөг энийг хэв шинжүүдээс хамаарч байгаа. Тэгэхээр бид нэр түрүү хэрсэн GP гэдэг нь 48-54 хэв шинж байдаг. Тэгэхээр энэ 54 хэв шинжээс нэг 5-7 хэв шинж нь одоо бүр өрмөцөөр одоо хүн төлбөрийн усрахас суулгалт үүсгэдэг байхгүй. Тэгэхээр ганцхан суулгалт бөөлж уул халуураад
суулгад юм байна гэж ойлгож болохгүй. Тэгэхээр аль хэв шинжин GP-ийн аль нь байна гэдээс шалтгаалаад өөр өвчнүүдэд хавсарна. А тэр нь юу гэвэл ханиадтай хавсарч болно, хоолоо нүгдэж болно, уушгины хатгалгаа болж хөндөрч болно, эсвэл өөр бусад нүдний одоо салсны өрөвслүүд явж болно, чихний халдварууд байдаг тийм. Энэ бүхний бүхэн ба ямар хэв шинжийн дид бүтцэн одоо нөгөө GP 24 28 уу гэдгээс болоод янз янз шинжүүдэд илэрч болно. Тэгэхээр хамгийн эхлээл юм нь суулгалт өвчин гэдэг бол аюух бөөлжөөл амаара буюу одоо бид нэг удаа бөөлчөд хүүхэд 150-аас 200 мл шингэнийг тэр хэмжээгээр одоо хотоод нь сагуулмжсаа гарч алдчихдаг гэж байгаа байхгүй. Нэг удаа баахтаа л ерөөсөй 150-аас 200 мл шингэнэ. Тэгэхээр ч ойлгомжтой 10 удаа бөөлжлөө 20 удаа баалаа гэхэд бид нар маш их шингэнийг алдчихж байгаа учраас шингэнийг л амаар нөхөн. За бөөлжлтийн эсрэг тариаг бол буюу тариа амаар манайх аюу дур мэдээ хэрэгэлдэг. Тэгэхээр ер нь ротавирусын суулгалт мөн ер нь бөөлжлт бол энэ суулгалтаа хамааралтай гэж үзвэл аль болохоор бөөлжлтийн эсрэг хэрэглэхгүй л байх зардалтай. Бөөлжвөл одоо тодорхой 5-аас 10 минут хүлээж аваад шингэнийг нөхч өгсөнтэй. Энэ шингэнийг яаж уулах вэ? Хэрхэн уулах вэ? Хэдэн удаа уулах вэ гэдэг бүгдийг ингээд хүүхдийн өвчт цогц менежментэр заацсан. За хүүхдийн хэрэгэ тэгэл уухтаа дурггүй, унтаарал тий, шээс нь ховордоол ингээл шингэн алдлын тодорхой шинжүүд гэдэг тий. Энэ шинжүүдийг хүлээгээд ингэтэл нь бид нар эмч та одоо хүлээ ийм шинжүүд гарч ирвэл эмч доч гисэ гэд хүлээгээд байхгүй. Ерөөсөөл байдал нь дордоол уухгүй байх тий. Ерөөсөө уусан бүгдээ нэг ч тогтоохгүй бөөлжих халуурах, унтаарах ийм шинжүүд гарах юм бол ерөөсөө яаралтай эмнэлгээ бараадаж зөвлөгөө эмчилгээ хийхгүй яах вэ гэдэг асуулт шийдэж байгаа юм. За мөн шингэн алдалтгүй суулгалтууд байгаа. Хүүхд уухта маш их ховтоглон ууж байгаа тийм. Энэ тохиолдолд амар нь л маш сайн шингэнийг бол. Тэр манай эцэг эхчүүд гэдэг шв. Ерөөсөө л эмнэлэгт очие тусал хийлгий гэж боддог. Тэгэхээр ер нь 150-200 мл суцаар нь шингэнийг нөхөхөөсөө илүү амаар нь зөв уулгах гэдэг бол хамгийн зөв зөвхөстэй юм шиг байна. Бага багаар шимэгтүүлэл шингэн авах нь шүү дээ, тийм үү? Аа тэгэхээр энэ ротавирусс ер нь яаж өөрчлөлтөн сэргийлэх вэ? Одоо маань тэр ротасил нэртэй ротавирусс эсрэг вакцин байгаа. Аа тэр талаар та. За тэгэхээр ротавирусын эсрэг одоо дэлхийн 106 орн одоо товлолд оролцсон байгаа аахгүй юу? Энэ хүүхдүүдийг энэ шингэн алдад суулгалт өвчнөөс урчин сэргийлсэн ротавирусын вакцин. Тэгэхээр энэ одоо бидний 2008, 9, 10, 11, 12 онд хийж байгаа судалгаанууд маань угаасаа л энэ ротавирусын эрч зэрэг уудаг вакцин байхгүй юу? Энэ маань 3 удаа уух ийм вакцин байгаа амаараа. Тэгэхээр энэ вакциныг л товлолт нь оруулж уулгах гол асуудал. Тэгэхээр АСИ форм бол яг бидний ажлыг дэмжиж тодорхой хэмжээгээр бид нар интермед дээр бол одоо ротавирусын эсрэг вакциныг бид нар уулгаж байгаа. Энэ нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо байгууллагаас маш олон зөвшөөрлүүдийг бас авдаг. Энэ вакцин яг ротасилийн эсрэг вакцин нь бол G1 2 3 4 9 гэсэн 5 одоо хэв шинжийн эсрэг энэ 5 хэв шинжин маш их усгүйчлэл төрөв, хордлогыг гүнзгийрүүлдэг. Яг энэ вирусын одоо хэв шинжийн эсрэг л 3 удаагийн вакциныг оруулж ирсэн. Тэгээ энэ нь бол одоо үрд нь тэн байна гэдгийг бол бид нар бас тодорхой хэмжээний интермед дээр 2021 оны 10 сараас ахвуулаад бид нар хийсэн, уулгаж эхэлсэн. За энэ уулгаж эхлэхэд бол бас яг 3 тунга гүйт дуух хэвээр, хугацаанда авах хэвээр. Тэгэхээр зарим нь яг тэр үед ковид энэ төр гарсан байсан учраас бид нэр зарим хүүхдүүд нь тундаа ирэхгүй, зарим нь ковидоор өвдөцдөг гэхэл ингээл асуудлууд бас байна л да. Тэгээ энэ вакциныг яг л 3 уух тийм товлолд оруулвал одоо эмнэлэгт хэвтээд байгаа одоо суулгалт юм уу ямар нэгэн суулгалт өвчнөр хэвтээд байгаа орны 25% гэж байгаа шүү дээ. Манай эмнэлэг хүүхдийн орны 25% нь ерөөс зөвхөн суулгалт өвчнөр хэвж байгаа. Энэ орны ачаал их багасна тийм мэдээж хүүхдүүд вирусын эсрэг энэ вакциныг ууснараа өвдөх магадлал нь харьцангуй бага. Тэгэхээр бид нэр бас энэ хэд хэсэн хүүхдүүдэд эргэж судлаад
миднэрийн одоо хилсэн 3 тунга авсан бүрэн гүйцэд авсан хүүхдэд маань хэр зэрэг өвдөв одоо хэн хэдэн хүүхэд нь өвдөв гэдгийг бас судалгаагаар үзсэн л дээ. Тэгэхэд яг хуу 3 тунга бүрэн гүйцэд хийсэн хүүхдүүд нь яг энэ цаг үеийн байдлаасаа болоод харьцангуй бага ер нь бага байсан. Гэхдээ энэ судалгаа бол харьцангуй шүү дээ. Тэгэхээр бид нэр ерөн бол яг бүрэн гүйцэд дууцсан 378 хүүхдийг яг шүүгээд ингэж ав үзэхэд нэг л хүүхд өвдсөн байгаа байхгүй. Тэгэхээр энэ вакциныг бол уулах нь төлийн одоо ач холбогдолтой үр дүнтэй гэдэг нь бачаа. Дэлхийн хэмжээгээр 106 орн уулгаад багц тийм юм байна. Тэгэхээр 3 тун уулгана. Бас улс орн өөр өөр л дөө. Жишээлбэл одоо Америкийн нэгдсэн улс ч юм уу, Австрали, юм зүүн өмнөд Азид бол тархаж байгаа тархалт нь харьцангуй өөр байхгүй юу? Нөгөө хев шинж нь бага тийм зарим нь 3 4 хев шинжээр манайх 17-аас 18 хев шинжтэй учраас бид нар илүү өргөн хүрээний одоо дид бүцтэй тийм одоо хев шинж нь агуулсан вакциныг уулгаж байгаа юм. Америк нэгдсэн улсад 2-хан тун уулгана. Австралид ч бол 2-хан тун уулгадаг тийм. Зарим нэг улсад бас байдаг. Бид нар Австралид уугаад ирсэн. Тэгээд бид нар хамгаалах уу яах уу гэж асуудаг тийм. Тэг чим манад хэдэ тархаж байгаа хев шинж нь 17-аас 18 учраас өөр хэлбэрийн өөр хев шинжээр өвдөх магадaltaа. Дараагийн нэг асуудал нь усуд асуудаг. Вакцины ууц юм чи бид нар өвдөхгүй үсттэй гэх тийм. Өвдөхгүй үсттэйгээд асуугаад байдаг. Тэгэхээр эн чинь өөрө манай Монголд 17-аас 18 боловч өөр урота гэдэг нь 48-аас 54 тийм хев шинжтэй учраас өөр хев шинжээрээ бас өвдөж болох юм. Одоо бид нар зөвхөн 5 хев шинж нь маш хүнд ус гучлыг үүсгэж байгаа энэ шинж дээр байгаа шүү гэдэг анхаар хэрэгтэй. Тэр тусмаа бас 2 нас хүртэл хөвгдөд. Одоо 2 наснаас дээш насны хөвгдүүд хөнгөн хэлбэрээр өвдөд энэ насны туршид дахлаа тогтоодох. Яг одоо насныхан загаар болохоор бид нар хэлээд байгаа шүү дээ. 2 сартаагаас 12 одоо 2 нас хүртэл хөвгдөд болгонаа гэдэг. Товлолт вакцинтаа ялангуяа 2 сартаа, 3 сартаа, 4 сартаагийн вакцинтаа зэрэг ууж бол. Аа ямар нэгэн бусад нөгөө тариагаар вакцинуудтай ер нь харшлахгүй уухаар учраас тийм. Одоо энэ ротавирусын шалтгаанд нэгэнд одоо тусчлаа гэж бодъё. Тэгэхэд суулгалтыг одоо яг та яаж эмчилж байна? Орж ирсэн хүмүүстэд ямар зөвлөгөө өгч байна? Би бишээ. Монголын бүх инженер, бүхэн инженер тийм. Бүгдэрэнд нь хөвгтийн өвчний цогц менежментээр нэгтгэлээд нэгдүгээр шингэн алдуулахгүй тул амаарын шингэний төлхөө уулгах тийм. Энэ бол бидний хамгийн гол баримтлал чаа. За тэгээд өөр бусад хавсарсан өвчнүүдтэй эсвэл одоо байдаг шүү уушгины хатгалгаараар хавсарсан байж болно. Жихний цочмог өвчнөр өссөн байж болно. Тэр хөвгт нь өөрөө суур өвчнүүдтэй ажиллана, дураалтай байж болно. Цус багталтай байж болно тийм. Өөр зүрхний эмгэгтэй байж нэмлээд хэвдэх шаардлагатай. Эсвэл тэр хөвгтийн энэ одоо ротавирусээр үүсгэсэн суулгалт нь аюул усгүйчлэлтэй гэсэн үг лээ. Аюул хүндрэл ихтэй, эсвэл аюул удаан явцтай, ужиг явцтай гэхэр байж болдог тийм. Тэгэхээр бид нар яг тэр үед нь шинж тэмдэг эмчилгээ, цусны шинжилгээ, бусад шинжилгээнүүдэд харьцангуй харна. За тэгэхээр Ази фармын нэг оруулж ирж байгаа одоо Ази фармд одоо бид нар бас талархаж байгаа нэг юм бол цайр тийм. Одоо нөгөө бидний өнөөдөр бас нэг эмчилгээтэй хэрэглээд байгаа юм нь болохоор сиропор байгаа цайр байна. Энэ бол бартуул тий. Жартуул үү сироп нэг. Энэ бол сиропор. Гэхдээ энийг бол бөөлж байгаа үед бол одоо цайрыг уух бас хэцүү. Яг одоо бөөлж байгаа үед бол цайр аль болохоор төр хош тавьж аваад. За тэгээд цайр маань угаасаа аргаах үйлчлэгтэй тий. Аргаах үйлчлэг өдрөөш энэ цайрыг оруулж ирж байгаа. За тэгээд бас харшилтаа эсвэл одоо ямар нэгэн урвалдаа ч юм уу үлд одоо нэцэгт одоо цогцох тийм шингээх лактоз үл шингээх энэ төргээл ингээд зөндөө олон хашлтаа хүүхдүүд маань байхдаа бас болгоомжтой эмчийн хандзалтаар энэ одоо цайрын бэлтгэлийг энэ 10 мг-аар байгаа тийм яг хүүхдийн өвчний цогц менежментийг тийм дунгаараа байгаа. Энэгээрээ бид нэр 14 хоног ууж ахста. Бид ганцхан цайр маань ганцхан суулгалт өвчнө юу гэж хэрэглэх юм биш шүү дээ. Эн чинь бол аюулгүй сан дахлаа дэмжлэх юм баахгүй. Ганцхан суулгалт биш өшөө ханиа том өвшөд дахлаан суулгарч байгаа хүүхдүүдэд хэрэглэж болно. Тийм. Тэгээд тэрнээс гадна яг нэг суулгалтын үед хэрэглэдэг юм гэхээсээ илүү бактериал ярдор сироп нь нэг үндэсний нэмэлт бүтээгдэхүүн гэж яВДэг. Тэгэхээр ямар ч тохиолдолд бас хэрэглэх тохиромжтой. Хоол басруулах бас цамиг дэмжиж өгдөг тийм бэлмэл байгаа. За баярлалаа эмчээ. За баярлалаа.